Бүгд Улан Батраагийн захир сумын азар Риатинто Монгол компани гүйдэл захирал Амар Жарглаар өнөөдрө үндэсний соёл амралтын хүрээлэн буюу хөвгтийн паркийн тогтжилттэй ажлын хүрээнд хоёр талт гэрээ байгууллаа. Энэхүү Риатинто компани хойд тогтжилттой албалтаа санхүүжилтийг 100% шийдвэрлэж ирээд амарч зугаалах эрүүл тоглог орчинд чөлөө цагаа өнгөрүүлэх боломжтой, доктортой, нөгөөм байгууламжтай бий болох үүрэгтэйгээр нөхө хоёр талт хамтын ажиланы гэрээ байгуулсан байна өнгөрсөн 10 дугаар сарын 6-нд нийслэлийн засаг дарга бүгөөд Улаанбаатар хотын захиргач, Riotinto Mongol компани болно үндэсний соёл амралтын хүрээлэнгийн төлөөллөлт хүүхдийн паркийн сэргээн сурлах 3 талт хамтын ажиллагааны санд бичгийг байгуулсан хэлэв. Тэгвэл өнөөдрийн 2 талт гэрээнд нийслэл болон Riotinto Mongol компаний зүгээс Хүлээсэн үргийн найршилтын тосцогч. Тодорхойлбол нийслэлийн зүгээс боيو төрийн зүвэс ирчин бүч цахилгаан хангамж дэд бүтц хашаа хайс болоо тухайн бүсэд ажихах нэгтэй холбоотой асуудлыг хөүлэрч зүүн хүрээ шийдвэрлэж тогтолтын ажилыг гүйтсдэгт нь ямар нэгэн сад уучлахгүй байх үргийн хүлээсэн байна. Харин Riotinto компанийн хувь тогтолтой холбоотой санхужилтдаг 100% шийдвэрлэж ирэгдэд амарц зугаалах эрүүл төгөлөг орчинд чөлөө цагаа өнгөрөөлөх боломжтой тогтвортой ногоон байгаламжийг бий болгох үр өгтөгөр нөхө хамтын ажлааг үзгеллээ. Гурвуусын грэндээр хөхтийн солилмоллтын хүрээлэн. За нэг нь эцэг дөрмийн тамгын газрын зүгээс. Нөөдлөх нэр ёо. Тэнд компани зүгээс. За сонийн ин грэвл оо 2 төрлийн грэв байгаа. Тэ ин грэндэр хөхтийн солилмоллтын хүрээлэн. Өшөө одоо нарийнчльтайгаар талууд хоорондоо бас хөлөөс үр харилцах гэж байгаа. Зөвсөлцэн зүгээс нь Улаанбаатар хотны бизнес дөрмийн тамгын газрын зүгээс. Өөрөстийн одоо бас хийх зүйлүүд тахив шаас ихсэлэд эрчим хүчтэй холбоотой зохиргааны талбайта асуудалгүй. За доторын байгаа үйл ажиллагаа явуулж байгаа бас хідэн ачхны өвчүүд байгаа. Тэдний одоо зохиргалтын талбайта асуудал бас үгүй. Ер нь бол 10.6-7 орчим а юм дээр ногоон байгуулт нээслэх зүгээс бид нөхөстэй шийдвэр гаргаж энэ бүтээн байгуулалт тогтчлолт ногоон байгуулж эхэл явахад юм нэг саад учрахгүй байх бүх асуудлыг харъя. 97 сарын улсын байдлын атны өмнө хүлээлгэж өгөх хөстө гэдэг юм бас үргэвтэй явж байгаа. Тэгээл 2023 оны 7 сард Улаанбаатар хот дахь олон улсын жишгт нэгсэн үндслэлийн одоо соёл омролтын хөрилдөнд ногоон байгууллагч бүхий хүүхд хэлэлцээрийн одоо хэлэлцээг зүг болсон өнгөрөх юм одоо сайхан үгээр болгоно л гэдэг юм гэрээ одоо хоёр тал хийж байгаа. Энэ төгийн гинэнт тусгсан нэг зөвлө нь гэр хорооллын бүсийн хоёр байршил цэцэрлэг төрөлн байгуулах асуудал юм. Энэ тал дээр нийслэлийн засгийн газар бүгд Улаанбаатар хотын цахриг сумяа базар өг гинэнт үндэсний соёл амралтын хүрэлэнгийн төгсөлтөөс гадна нийслэлийн хамгийн өргөн хүм оршин суудаг хоёр тал дуурал цэцэрлэг төрөлн байгуулах талаар заасан байгаа талаара мэдээлсэн юм. Тодорхойлбол Баянзүрх болон Сүнгэхархын дүүрэгт явган зам тугуун зам та очлтод нөгөө байгууламж хүүхдийн цэцэрлэг байгуулах юм. Үндэсний соёл амралтын хөрөлн буюу хүүхдийн паркийн та очлтыг 2023 оны 7 дугаар сард усахаар төлөвлөвжээ.